Gimbele ode, gimbele ode, şimdine gintkine hore, gintkine hore, tüsünü Kullan ode, kulda ode, şimdine Usun mısı, usun mısı, tüsünü Мусын ханга жиндине мүндүр хоро мүндүр хоро тисирно сасын ханга сасын ханга жиндине сасын мусын сасын мусын тисирно Араса би өвгийнхаа хуурдхыг их сонсч байсан. Бас ахнырынхаа, аав гэхнэрийнхаа сайхан дуулж хуурдхыг их сонсч байсан. Анх аваараа хөөмөө цаалгуулад тэр мэдрэмж нь үхээр зүрх сэтгэл ханасвал та. Яг тэр хөөмийг анх цаага яг ингэ гэдгийг шүүгээд тийм хатуудаа явж ирсэн юм аа. Тэгээд нэг сайхан маа нутник хоёр хос сайхан бол өйтг. Ардын яц суурлынхаа бэ биелгээ тэг өнөд өвзөлийг бас авч үлдээч бас өөртөөхөө удам үедээ оломжлон залгуулах залгуулсан бас энэ бэ биелгээ гэдэг зүйлийг бас таслахгүйгээр авч явахмсан дуугарч байгаа одоо дуу авина ийм эртний өнгө төрхийг илтгэдэг маш сайхан яг натур байдлаар нь те үзэгч төвөндөө өргөх үнэхээр Монгол язгуурлаг ийм байсан шүү ирээдүйнтэй ороогүй ч гэсэн ер нь яг язгуураар нь ийм зохиол хийж болд юм аа тэгээд Монгол төмөнд бол ийм соёл ахуй соёл бол одоо үнэхээр байсан энэ 5 жилийн хугацаа гэдэг чинь бас өөрөө маш том хугацаа шүү дээ урт хугацаа энэ хугацаанд хамтдаа эвлэлдэж чадсан